Арамын төргийн үзэгчтэй өнөөдрийн ажил үндэс нь амжилт бүтээлээр дүүрэн байв уу? Телевизийн уран бүтээлчдийн бэлтгэн хүрээдэг эхлэх цаг мэдээллийн хөтөлбөр пүрэв гаригийн дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. Хангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаан боллоо. Хуралдаанаар тухайсан 8 асуудал хэлэлцэж зохиох шийдвэрүүдийг тэргүүлэгчид гаргалаа. 14 хоног тутам хуралддаг Хангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжид хуралдаан боллоо. Хуралдаанаар үндэсний аюулгүй байдлыг хангах талаар зохион байгуулсан ажлын мэдээлэл, махны үйлдвэрийн санхүү болон үйл ажиллагааны өнөөгийн байдал цаашдын хандлагын тухай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас баталсан дэд хөтөлбөрийн хэрэгжилт, хүн амын нүнд бэлгийн замаар дамжих халдварт өвчний өнөөгийн байдал цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар, эрүүл мэндийн салбарын сүүлийн 5 жилийн хөрөнгө оруулалтын дүн, цаашид шийдвэрлэх асуудлын тухай, төрийн дээд шагналд уламжлах тухай гэх мэтчлэн асуудлыг хэлэлцэн зохих шийдвэрүүдийг гаргасан юм а. Аймгийн засаг даргын захирамжаар аймагт үндэсний аюулгүй байдлын зөвлөгч ажилладаг. За энэ тагнуул, мэрэгжлийн хяналт, онцгой байдлын газар, цагдаагийн газар гэхэд холбогдохтой байгууллагууд. Тэгэхээр энэ Хангай аймгийн хэмжээнд хүнсний аюулгүй байдал ямар байна? Хүн амын удмын сангийн аюулгүй байдал ямар байна? Цахим гэмтэр террорист хадлагатай холбоотой асуудлууд юу байна гэдэг маш олон өргөн хүрээг хамарсан юм асуудал байдаг. Энэ дээр бас нэдээдгүй тэргүүлэгчдээс бас анхаарч ажиллах зүйлүүд байна гэдгийг асууж мөн одоо бас санал илэрхийлсэн байгаа. За хоёрт нь бид нэр одоо аймгийн иргэдийн хурлаас өнгөрсөн 17 оны 7 сард байгуулсан өв эко мит гэдэг махны үйлдвэрийн тайлангийн тухай асуудал авч хэлсэн. За энэ дээр одоо өнгөрсөн оны 17 оны 12 сарын 1-ээс 1 сар гартал сар гарантай хугацаанд энэ үйлдвэр маань ажилласан. Тэгээд одоо мал туранхай мууц учраас одоо мах хаан зогсоосон байгаа. Гэтэл сар гарны хугацаанд ажилласан гэхэд бас боломжийн сайн ажиллаж байдаг ийм үнд төгөлтэй өглөө. Нийтдээ нэг малчтаас тэр 600 гаруй сая төгрөгөөр мал худалдан авсан байна. Түнчлэн Хангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас баталсан дэд хөтөлбөрүүдийн хэрэгжилтийн талаар авч хэлэлцлээ. Иргэдийн төлөөлөгчдийн хурлаас шатар, адил боломж зэрэг хэд хэдэн дэд хөтөлбөрүүдийг батлан гаргасан ба эдгээр хөтөлбөрт нийт хэдэн хүүхэд хамрагдсан болон үр дүнгийн талаар холбогдох мэргэжилтнүүд тайлхналаа. Хөрөнгө шийдвэрлэх тухай асуудал дээр бид 3 асуудал ярьсан байж байгаа. За нэгт нь тархт сумын шинэ соёлын төв барихтай холбогдуулаад хуучин соёлын төвийн барилгыг ахтлах тухай асуудал. Энэ бол үнэхээр одоо стандартын шаардлага хангахгүй. Тэгээ одоогийн баригдаж байгаа шинэ соёлын төвийн одоо зогсоолтод авцаад байгаа учраас сумаас ирсэн хүсэлтийн дагуу түүний ус ахтлах асуудлыг шийдлээ. За хоёрт нь 12 сумын 2-7 дугаар агийн төвийн барилгын тухай асуудал мөн одоо ус ахталж үн тогтоож шудлах тухай шийдвэр гаргаж байна. 2-7 дугаар агийн төв дээр шинээр барилга баригдах гэж байгаа. Тэгээд энэ дээр газрын давхцал байна гэдэг 12 сумын засаг дарга өмчийн хэлтсийн зүгээс асуудал орсон учраас асуудлыг шийдвэрлсэн. За гуравт нь хүүхэд гэр бүлийн хүчирхийлэгдсэн иргэдэд хамгаалах байр гэж бас байр байдаг. 79.5 м квадрат барилга байгаа. За энэ барилгыг бас энэ үнээр нь худалдах одоо метр квадратын сая төгрөгөөс одоо худалдах юм шийдвэр гаргасан. Тэгээд нийцэн үндэсний байгууллагатай хамтаа хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд энэ барилгыг өргөх шаардлага байна. Тэгээд нийцэн үндэсний байгууллагын хөтөлбөрөөс сан үгэнд дэмжлэг авах гэж байгаа учраас энэ байрыг борлуулсан үн дээр нэмээд өөр илүү стандартлын шаардлага хангасан өрөө тасалгаантай хангалттай хэмжээнд байхаар ийм одоо барилга барихаар санал орж ирсэн. Тэгээд үүнийг нь бас дэмжлээ. Мөн Хангай аймгийн эрүүл мэндийн салбарт цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээ болон хийж хэрэгжүүлж буй үйл ажиллагаа, шийдвэрлэх асуудал, сүүлийн 5 жилийн хугацаанд орж ирсэн хөрөнгө оруулалтын талаар тайлгнасан юм а. Түнчлэн төрийн дээд шагнал буюу гавьяат цол тэмдэгт 2 эрхэм, хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонд 6, алтан гац одонд 9, хөдөлмөрийн хүндэт медальд 10, цагдаагийн хүндэт медальд 10, цэргийн гавьяаны улаан тугийн одонд 2 эрхмийг тодорхойлон уламжлалаа. Бидэнтэй хамтаад баярлалаа. Эзэлтийн ерөнхий шалгалт өгсөн сурагчид ихтэй сургууль эзлэх мэргэжилтэд сонголт хийж байна. Энэ жилийн хичээлийн хувьд манай аймгаас 5 хүүхэд 7 хичээлээр 800 оноо авсан үзүүлэлттэй байна.
2017-аас 2018 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын сургууль төгссөн сурагчид 6 дугаар сарын 16-наас 20-ны өдрүүдэд эсэлтийн ерөнхий шалгалтаа өгсөн. Эсэлтийн ерөнхий шалгалтын хариу 7 дугаар сарын 11-нд гарч Монгол улс даяар ихтэй сургуулийн хуваар сонголт үргэлжилж байгаа лээ. Өөр хангай аймгийн хувьд энэ жил 1626 хүүхэд эсэлтийн ерөнхий шалгалт өгсөн бөгөөд хуваар сонголт 2 өдрөө үргэлжлэн 50%-тай явж байна. Энэ жилийн төгсөгч хүүхдүүдийн хувьд дийлэнхтэй инженер болон эмчийн чиглэлээр мэргэжил сонгох сонирхолтой байгаа талаар эсэл зохион байгуулах комиссийнхан ярьж байлаа. Энэ жилийн хүүхдүүдийн онцлог гэвэл боловсрол соёлын шинжилгээ яамны сайдын тушаал гарсан. Хувийн дээд ихтэй сургуулиуд 410, улсын сургуулиуд бол 480 гэсэн босоо оноог давсан байх ёстой гэсэн энэ үзүүлэлтийг хангах гэж бас хүүхдүүд нэлээд мэрийж байна. За гэтэл зарим хүүхдүүд бол 480 хүрээгүй хүүхдүүд бас ингээд хуваар мэрэгжил сургуулаа сонгоход бол их хүндрэл учирч байна. Тэгэхээр мэрэгжлийн чиглэл гэж асуувал мэдээж анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн эмчийн ангид орох гэсэн хүүхдүүд. За мөн шинжилгээний технологийн их сургууль маань инженерийн боловсрол их сайн олгодгоор алдартай инженер болох гэсэн хүүхдүүд бол шинжилгээний технологийн их сургуулийг, за мөн Монгол Улсын боловсролын их сургуулийн багшийн мэрэгжлийн ангиудыг, за хөдөө аж ахуйн их сургуулийн малын их хэмж, мөн нягтлан бодогч зэрэг мэрэгжлийн ангиудыг их сонирхож байна. За үндсэндээ 4 дэх бүлгээ дуусах шатандаа явж байна 2 дахь өдрөө. За өчигдөр 1-1 буюу 1-2 дахь бүлэг дуудагдсан байгаа. 1-2-т бол хамгийн өндөр буюу 480 хүүхэд чагссан байгаа. За манай аймагт нийт 2377 хувийн болон улсын ихтэй сургуулийн хяналтын тоо ирсэн. Үүнийх нь 28% нь улсын ихтэй сургууль байгаа. За одоогоор хамгийн олон хүүхэдтэй буюу 399 хүүхэдтэй 2-2 бүлэг дуудагдж байна. Нийт ихтэй сургууль сонгосон хүүхдүүдийн тоо 279 байгаа учраас нийт хүүхдүүдийн маань 42-3% нь ихтэй сургуулаа сонгоод байна. Энэ жил Өөр хангай аймгийн эсэлтийн ерөнхий шалгалт өгсөн хүүхдүүдээс 5 сурагч 7 хичээлээр 800 оноо авчээ. Өнөөдрийн байдлаар буюу хуваар сонголтын 2 дахь өдөр суур хичээлийн бүлэг дээр жагсаалтын дагуу хүүхдүүд дуудагдсан өөрийн сонирхсан хүссэн мэргэжлээ сонгож байна. За математик, монгол хэл, тэгээд англи хэл, хим биологи хичээлүүд өргөсөн. Тэгээд гол суурилах хичээл маань болохоор хим биологи. Тэгээд энэ хоёр хичээл дээрээ 730 оноо авсан байгаа айлын дээр. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуульд ороод тэгээд эмч олно гэж зорж байгаа. Манай эмч эмээ хүүхдийн эмчлээ. Тэгээд жоохноос эмээгээ хүүхдүүд эмчлэгийг хараад их гоё санагддаг байсан. Тэгээд айгүй бахархалтай санагдаад энэ мэргэжлэр суралцгаар болсон. Тэгээд өөрийн тэгээд сонирхолоор шинжилгээ ухааны технологийн сургуулийн металл ураг технологиг авсан. Хим физикээр сурлаад шүтээсэн биотехнологиор ер нь биолог тал руугаа ер нь ажлын байр ихтэй юм болоо гэж сонгосон доо. Би 12 сумын ерөнхий боловсролын 2 дугаар сургуулийг төгссөн. Мөн энэ жил Өөр хангай аймгийн хэмжээнд Монголын ихтэй сургуулийн консорциумаас төрийн болон хувийн ихтэй сургуулийн 2377 хуваар иржээ. 4 бүлэг дуудсны дараах байдлаар дээрх хувааруудаас нийт хүүхдүүдийн 42% нь ихтэй сургуулийнхаа мэргэжлийг сонгосон байна. Хамтдаа баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жилийн хүрээнд Өөр хангай аймаг 800 хүүхдийг цагаан залаа цусланд амрааж байгаа. Үүний дагуу аймгийн засаг даргын захирамжаар цагаан залаа цусланд мэргэжлийн хяналтын багажлаж үйл ажиллагааны заавар чиглэл өглөө. Хүүхдийн хөгжил хамгааллын зорилттой жилийн хүрээнд хүүхдүүдийн нийгмийн хамгааллыг сайжруулах, үүрэг оролцоог нэмэгдүүлэх олон ажлыг зорилттой жилийн ажлын албанаас хийж гүйцэтгэж байгаа лээ. Эдгээр ажлын нэг нь зорилттой төрхийн 600 гаруй хүүхэд бүхий 800 хүүхдийг хүүхд хөгжлийн цагаан залаа цусланд амраах юм а. Зуны улирлын амралт эхэлснээс хойш цагаан залаа цусланд 3 ээлжинд 400 гаруй хүүхэд амарч байна. Улсын төсвийн хөрөнгөөр хүүхдүүдийг амрааж байгаа учраас туслангийн үйл ажиллагаанд мэргэжлийн байгууллагуудын хяналт шинжилгээг явуулах үүрэг чиглэлийг аймгийн засаг даргаас өгч ажлын хэсэг цагаан залаа цусланд ажиллалаа.
За цагаан залуугийн туслангийн өнөөгийн нөхцөл байдал дээр бол холбогдох мэргэжлийн байцаагч бол өөрийн чиглэлээр бол дүгнэлтүүдээ бол туслан эхлэхээс өмнө бол өгсөн байгаа. За энэхүү албан шаардлагын биелэлтийг өнөөдрөөс тодорхой түвшинд бол шалгаж бол үтсэн байгаа. За зарим ажлууд нь бол 100% гүйцэтгэлтэй, зарим ажлуудны 50% гүйцэтгэлтэй бас ийгдээгүй ганц нэг ажлууд бол байх жишээтэй байна. За бид бүхний бол гол анхаарал хандуулж үтсэн юм нь хүүхдүүдийн эрүүл ахуйн, нойлын стандартын шаардлага хангаж ийн үгүй, хоолны стандарт, чанарын шаардлага хангаж ийн үгүй гэдэг дээр бол ерөнхийдөө бол хяналт шалгалтынуудыг бол хийсэн байгаа. За энэ хүрээнд бол бас хоолны ам чанарыг бол тодорхой хэмжээнд сайжруулах, тийм одоо багш одоо тоогооч нарын мэргэжлийн арга зүйг бол дээшлүүлэх юмнуудыг бол гарсан. За энийг бол чиглэлээр бол тодорхой зөвлөм заавруудыг бол холбогдох одоо тоогооч суслангийн удирдлагууд бол өгөө явж байна. Үйл ажиллагаагаа явуулаад 55 жил болж байгаа Монгол Улсын ууган цуслангуудын нэг болох цагаан залаа цуслангийн барилга хуучирсан хэдий ч тодорхой хэмжээнд урсгал засваруудыг хийж ирсэн байна. Хамгийн гол нь хүүхдүүдийн эрүүл мэндэд ямар нэгэн хохирол учруулахгүй үүднээс хоол боловсруулах үйлдвэр, гал тогооны ариун цэврийг маш сайн сахих, хүүхдүүд бэртэж гэмтэж болцсохгүй аюулт зүйлсийг засахыг үүрэг болгосон юм а. Ер нь одоо чиглэлээр ирсэн хүмүүс зөндөө сайхан заавар зөвлөгөө өглөө. Тэгээ энийг бол бүгдийг л хэрэгжүүлнэ. Хугацаатай хэрэгжүүлээд эргээд аль биесээр эднэртэйгээ хамтарч ажиллаад одоо тавьсан шаардлагыг биелүүлнэ гэж бодож байна. Тухайлбал одоо хүүхдүүдийн байраар яваад хаалга төгжим одоо эвдэрсэн цонхон хагарсан амарсан юм янз янзын юмнууд байна. Клубийнхаа одоо түрүүнд ирж исэн гүйцэтгэгчээс ажлуудаа нэмээд бүгдийг ингээд зэгцэлчээрээ гэж загсан юмнууд байна. Бүгдийг л хийндэ. Янз янзын бол гараа гэмтрийн шинжтэй юм бол гараагүй шүү дээ туслан дээр. Нийт одоо 400-га тугт амарч байгаа 3 ээлжиндээ. Тэгээд нийт зорилт бүлгээ нэг 600 нийт 800 хүүхд амрах юм байна. Бүгдийг л авд сайхан амраагаал буцаалдаа л гэж бодож байна. Цагаан залаа засланд хүүхдүүд амарч эхэлснээс хойш аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, мэрэгжлийн хяналтын газар, цагдаагийн газар, эрүүл мэндийн газрын мэрэгчлэлтэнүүдийн бүрэлдэхүүн бүхий энэхүү баг 2 дахь удаага ажиллаж байгаа ажээ. Хүүхдүүд эрүүл аюулгүй орчинд амрахад хамгийн чухал учраас цуслангийн үйл ажиллагааны чиглэлд заавар зөвлөгөө өгч таашид авч хэрэгжүүлэх арга хэмжээг цуслангийн удирдлагууд болон бүлгийн багш нарт даалгалаа. Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар Өвөрхангай аймгийн Арбаихэр хотноо баригдаж буй шинэ цэвэрлэх байгууламжийн барилгын ажил 70% явж байна. Барилгын ажилд хяналт тавих ажлын хэсэг цэвэрлэх байгууламжид ажиллалаа. Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар Өвөрхангай аймгийн Арбаихэр хотноо шинэ цэвэрлэх байгууламж баригдаж байгаа хэлээ. Өдөрт 3000 м3 бус цэвэрлэх хүчин чадал бүхий цэвэрлэх байгууламжийн барилгын ажил үргэлжилж байгаа бөгөөд аймгийн засаг даргын даалгавснаар хяналт үнэлгээний баг ажиллалаа. Аймгийн засаг даргын орлогчоор ахлуулсан ажлын хэсэгт хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хэлтс, Эрдэнэт булганы захиргаанд түгээгсүүлжээ төрийн өмчөд хувьцаат компани, онцгой байдлын газар, өнгө сувг орон нутгийн өмчөд аж ахуй тоосоод үйлдвэрийн газрын бүрэлдэхүүнүүд ажилласан юм а. Шинэ цэвэрлэх байгууламжийн барилгын ажил одоогийн байдлаар 70% явагдаж байна. Энэ хэвээрээ ажил үргэлжлүүлэх хугацаанаас өмнө хүлээлгэн өгөх магадлалтай талаар төслийн удирдагч инженер хяналтын багийнханд ярьж байлаа. Тэгэхээр энэ Өвөрхангай аймагт баригдаж байгаа төслийн цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагаанд бол Өвөрхангай аймгийн засаг даргын захирамжаар батлагдсан. За миний бие ахалж байгаа ингээ ажлын хэсэг ажиллаж байна. За энэ бүрэлдэхүүнээр одоо бид энэ бод байдал дээр нь суур тавгаалцах болоод 3 удаа хийж өрн хяналтаа хийж байна. Тэгэхээр бол өнөөдөр бол барилгын ус явцын бүх хяналтуудыг манай барилга байгуулалтын газрынхан за мөн одоо мэрэгжлийн хяналтын байцаагч нар тусдаа хийж тавьж байгаа. За өнөөдөр бол бид нөө бас нэлээд бүрэлдэхүүнтэй ирж үзэж байна. За энэ явах хугацаанд зэрэг бол явцын дундынхаа хяналтыг тавьж байгаа. За мөн одоо ажлынх нь явцтай бол танилцж байна гэж үзэж байгаа. За тэгээ одоо энэ цэвэрлэх байгууламжийнхаа өөрсдийнхөө шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг бол бид нар одоо бас авчирсан нийлүүлж байгаа. За мөн одоо бүр энэ үйлдэл ажиллуулах. За мөн Өвөрхангай аймаг бол одоо бас бүр бодлогын хувьд манай ажлын хэсэг хуралдаж байгаа. Өвөрхангай аймагаас яг энэ төсөл тэрийн шаардлагатай одоо фундамент зүтгэх, каркасуудыг зүтгэхтний шаардлагатай одоо хайраг. За мөн одоо элсийн бол одоо бид бүр яг өөрсдийнх нь тооцоо гаргуулж байгаа. Тусгай одоо зориултын элсийн бол тусгай одоо бас зориултын газраас нь шинжилгээг авах болж байгаа. Ингээд бид нар яг норм дүрмээр нь одоо бэлтэж өгөөд ингээд одоо энэ үйл ажиллагаа ямар нэгэн байдлаар орон нутгаас шалтгаалж байгаа үйл ажиллагаа
цосоох байх юм арга хэмжээ авч ажилласан. Монгол улсын хэмжээнд олон улсын стандартад нийцсэн цэвэрлэх байгууламж орон нутагт анхудаа баригдаж байгаа нь энэ юм а. Цэвэрлэх байгууламжийг дагаад манай аймагт олон дэд төсөл хэрэгжиж эхнээсээ ард иргэдэд үр дүнгээ өгч эхэлжээ. Мөн цэвэрлэх байгууламж ашиглалтанд орсноор Арвайхэр хотод дэд бүтцийн томоохон асуудал шийдэгдэж хаавус хорооллууд орон сууцуд баригдах өндөр ач холбогдолтой юм а. Хамтаа баярлалаа. Өөр хангай аймагт 22.9 тэрбум төгрөгөөр 2018 онд их бүтээн байгуулалт хийгдэх юм а. Энэхүү бүтээн байгуулалтын 3 тэрбум төгрөг нь авто замын салбарт зарцуулагдаж байгаа ачаа. Өөр хангай аймагт 2018 онд их бүтээн байгуулалтын ажил үрдэж байгаа. Бүтээн байгуулалтад орон нутгийн болоод улсын төсвийн 22.9 тэрбум төгрөг зарцуулагдах юм а. Үүний 3 тэрбум нь авто замын салбарт зарцуулагдаж байгаа ачаа. Тухайлбал Өөр хангай аймгийн Арвайхэр сумын 6 дугаар багийн 516 м цогц авто зам ашиглалтанд орсон бол одоогийн байдлаар Арвайхэр сумын дагуух улсын чанартай авто замыг Ахмадын өргөний уулзууртай холбосон 710 м зам баригдаж байна. Одоо бидний зогсож байгаа энэ зам болвол за энэ А301-тэй Ахмадын өргөний уртлын уулзуурыг холбох ийм зам байгаа. За энэ бол нийт нэг 700 гаруй метрийн авто замын ажил байгаа. Заасан компани гүйцэтгэж байгаа. За амжуул одоо наадмын хүлээлгэн өгсөн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За яг гэрээ хугацаа бол арайхан болоогүй байгаа. За мөн дэлгэрэх булгын одоо голдролыг тохижуулах ажлын хүрээнд за дэлгэрхийн одоо арын авто замыг хойтлын захын баруун талын авто замтай холбох 390 метрийн авто замын зургийн ажил нь бол хийгдээд одоо гүйцэтгэгч нь шалгараад за удахгүй одоо ажиллаа эхлэн мөн удахгүй одоо нэг 9 сарын 1-нд бол үндсэндээ бараг энэ замын ажил ашиглалтанд орж байгаа. За ерөнхийдөө 12 суманд хийгдэх ажлууд бол юм байгаа. За аймгийн хэмжээнд бол бас авто замын чиглэлээр бол бас нэлээдгүй ажлууд хийгдэхээр төлөвлөсөн байж байгаа. За манай уян сумын жаргалан багийн таацын голын орчимд 444.9 м ийм модон гүрийн ажил хийгдээд одоо сая ашиглалтанд орсон байж байгаа. Одоо бол улсын ашиглалтанд төлөөлгээд өгсөн одоо ашиглагдаж байна. За мөн сумдуудад бас одоо хар хорин за хожирт баталцын бичлэн сумдуудад бол бас жижиг гүүрийн засварын ажлууд бол хийгдэхээр ингээд төлөвлөгдөд явж байна. Энэхүү замыг аймгийн Баяр наадмаас өмнө хүлээлгэн өгөхөөр Өв Азцаа төрийн өмчөд хувьцаат компани ажиллаж байна. Түншлэн Арвайхэр суманд наадмын дараагаас дэлгэрэх гол төслийн хүрээнд 390 м авто зам баригдаж эхлэх юм а. Эхлэх цаг мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн маргааш өдрийн цаг агаарын мэдээг хүлээн авна уу.
Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөрийг таалан болгоосон үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье.